Үргэ. Улсын хурлын сонгуулийн 22 дугаар тойрогт нэр дэвшигч Алтай өнөөдөр Налаг дүүргийн 5 дугаар хороо буюу Гордог, Хонхор, Туул зүрлэгт ажиллаа. Улс төрчдийн судалт формог амлалтанд иргэд сонгогчдыг залхаагаад байна. Иргэдийн идэвх хайрцангуй сухал байгаа нь ажиглагджээ. Эхний үндэстийг Налаг дүүргийн 5 дугаар хороо буюу Гордог иргэдтэй хийсэн. Энэ жижигхэн сүрэнгийн иргэдч бас намуудад хуваагдаж уулзалт арга хэмжээнд оролцож байгаа. Сонгуулийн сурчлагыг мөнгөөр зодож өөрсдийн намын гишүүдэр голдуу зэрэгтлээ хийсэн. Өөрөөр хэлбэл орон нутгийн оршин суугчд биш намуудынхаа хаа газраа авч явдаг тэнүүдэр дүүргэсэн хурамч уулзалтууд үргэлжилсээр байна. Нэгдлээс иргэд сонгогчд улс төрчдийн хормог амлалтанд итгэхээ байсныг энэ нь харуулж байгаа юм. Нэр дэвшигч Алтай Гордогийн иргэдтэй тусгаалан уулзах зохиохош харин хүнээс хүнд хүрч уулзалтаа хийж байна. Иргэдч том намуудын уулзалтаа төрсөн сэтгэлээ хуваалцлаа. Одоо хар хүн шиг амьдрийг бид нар маш шиг байсан юм уу? Тэгээ энэ дээр дөрөвлөөд одоо сурчлагаа ярьж байгаа юм ерөөсөө алга байна шүү дээ. Телевиз рүү олон түмэнд ярих хэрэгтэй шүү дээ. Бид мал байсан юм уу гэж асуух хэрэгтэй. Бид манай улс улс бишээс юм уу гэж асуух хэрэгтэй. Тийм биз дээ. Энэ чинь улс шиг хөгжиж байна. Энэ чинь улс биш юу вэ гэж. Муу сайн чи бол хөгжиж л байгаа гэдэг. Дараагийн очисон газар Хонхор энэ суурьнд мөн л иргэдэг олноор нь цуглуулсан нэгэн уулзалт болсон Монгол Ардын намынхаа. Гэтэл энэ уулзалт өөрөө хоёр том нийтийн тээврийн автобусаар иргэдэг зөөж хийжээ. Энэ бол улс төрчид хэрхэн сүүлийн 20 жил худалдагдж, худлаа амлаж иргэдэг залхаасны идэрлээ. Өөрөөр хэлбэл иргэдийн төрдөө итгэх итгэл, сонгуулийн сурчлагаанд итгэх итгэл улам бүр багасч байгаа маа. Иргэд энэ төрийн бас сонгуулийн талаар энэ сэтгэл их мотой биш. Хүн цуглахгүй байна. Хүн ирэхгүй байна. Яагаад иргэд юм нийгмийн итгэхгүй, улсын итгэхгүй болчихоо гэдээ үзэх юм бол ерөөсөө энэ 22 жил төрөөрж ирсэн энэ эрхвэгч намуудын хар гайгар өнөөдөр Монгол улсын иргэд сонгогчид төрдөөнг итгэх итгэл байхгүй болчихжээ л гэж хэлэх байна. Дандаа худлаа ярьдаг, дандаа худлаа юм амардаг. Тэгээд эдийн засаг 17-18% өссөн дэлхийд байхгүй гайхалтай Монгол улс өгдөг ин ард түмний амьдрал сайжирч байгаа гэдэг. Гэтэл энэ тоонд чинь иргэд бүр полоктоод бүр одоо бүөр ингээд цатцсан ба шүү дээ. Гэтэл нэтэр дээр иргэдийн хармаанд мөнгө алга, хөрөгчөнд нь хоол хүнс алга, өнөөх л бах байдаг л 20 хэдэн жилийн өмнөх ядуу зүдүү зовлонтой ийм л амьдралаар л өдр хоногийг л аргасаж амьдарч шүү дээ. Тэгэхээр өнөөдөр манай энэ Улаанбаатараар дүүрэн хот төгөөгөө дүүрэн байж байгаа энэ олон плакатыг хараад үзээрэй. Монгол хүн шиг нэг амьдрий да, Монголтой хүн шиг амьдрий гэнэ үү? Эх орондоо сайхан амьдрий гэж гэнэ үү? Гүн чи юу гэсэн үг вэ? 22 жил юугаа хийж исэн хүмүүс вэ та нар? Хари харгаар тэнд явж байгаа тэнгэрээс бууж бурхад болж бууж ирээд өнөөдөр энэ Монголын ард хүмүүс ядуураад бүр хэцүүцсэн байна. Одоо л нэг энэ хэдийг нэг мохоос амьдарч исэн усуудыг хүн шиг амьдруулъя гэж одоо доромжлоод байгаа юм уу? Яанз үзээд байгаа юм уу? Яагаад байгаа юм те? Тэгэхээр энэ нөхцөлтөд би хариуцлага тооцоолсоо гэж бодчихно. 22 жил Монголын төрд байсан хотл үнэн юм амлаж гарсан одоо дахиад бурхамчлаа суух гэж байгаа энэ усуудад бол бити саналаа өгөрөө л гэж би хэлэх байна. Одоо ингээд иргэдэг хуурч шүү дээ. Сая бол одоо инээдтэй хошин эмгэнэлт устрын жүжиг би өөрийнхөө нүдээр үзэж бүр ирэг асуусан юм л шин ч. Иргэд цугалтгүй. Хотоо саа хамаагүй энэ дүүргийн биш, энэ хорооны биш. Баахан улсуудыг 2-3 том автобусар битүү асраад буулгаад, суулгаад намайг дэмжиж, манай намыг дэмжиж гэнэгэл хиний хуурчсан бэ. Төрд гарахын төлөө ийм залтмуу хогийн арга хэрэгж улаан цагаанда гарсан энэ улсуудад итгэл өгч болдгийм үн чинь. Тэгэл цаашаа манаргаал нөгөө хитэдтэй хитэн цаас өгөөл, хуш урын мөнгө өгөөл нэг юм амсуулаад ингээд цаашаа аваад авчихж шин ч. Ингээд Монголын төрөөр тогж болдгийм үү? Энэ бол өст шившигтэй мого гутмаар нэг өнөөдөр бол манай эрхэрж байгаа намууд бол энэ манай баян зүрх надах дүүрэг дээр хийж штт чи юу гэсэн үг вэ чи зүгээр ч одоо шин цэвэрхэн өрсөлдөж болдгоо бие биенийгээ муулдаг намцрахдаг талцдаг одоо иргэд ирэхгүй штт хөөрхөн амтд одоо шин алтай миний одоо нөгөө бие даагчийн уулзалтанд ирэхгээр манай хитэн дарга нь мухасайхан хараад нэг мө бомбор гэрийн гадаа бүгдийг ингээд хоншир аваачаа суулгацсан өнөөдөр нөхөрхи амт сэтгэл байгаад очимоорч байдаг намын дарга муухай хараад гөлцөөд ингээд манаа нам шүүгээд ингээд суулгацсан ингэж өнөөдөр монголчууд талцж намчрахж улс төржиж болд юм чи монголын төрийг бий болгох чинь монголын төрийг бүрдүүлэх гэж чинь сонголтоо эргэж хөлөөдөө өөх эрх нь биш гэдэг. Гэтэл ерөөсөө энэ нам гэдэг юмдаа баригдсан хөдлөж чаддгүй үгээ хэлж чаддгүй ингээд нэг юм гөлгнөр юм амт болцсон байх чинь юу гэж ойлгох юм гэж. Элгүй ерөнхийдөө хэлсэн чинь за энэ парламент нэг сонгогдох түүний дараа би энэ намууд чи улсын намууд чинь тараагаа хийчих гэж тэр улсын намын хатуу гишүүнчлэлийн асуудал чи байхгүй болгох чи гэж би илүү ерөнхийдөө гар нэрэн зүтгэн энийг байхгүй болох ёстой энэ хуулийн төслийг өргөн барьцсан энийг хамгийн ихний хэлж хийх хэрэгжүүлэх ёстой
Иргэн бүрдээ хурц сурчлагаа хүргэж байгаа нэр дэвшигч алтай туул зүрхлийн иргэдийн төлөөлөлтөд муудлаа. Уулын туул зүрхлийн гишүүний ачаар газраа хувдаа авах боломжтой болсон. Харамсалтай нь улсын хурлын гаргасан тогтоолыг дүүрэг дээр анхаашны байгууллагууд нь хэрэгжүүлэхгүй иргэдийг чирэгдүүлж байгааг тэд хэлж байна. Газраа хувдаа авах боломжоор хангасан ч батлагдсан хуулийг унших завгүй байгаа төрийн албан хаагчид сонгуулдаж, харин энэ мэт иргэдийн асуудлыг шийдэж өгөхгүй удаажээ. Иргэдийг хүчээр цуглуулж биш, харин иргэдэд хүрч ажиллаж байгаа гишүүн алтай дараагийн удаад туул зүрхлийн иргэдтэй дахин уулзна. Инхтэй газраа авах боломжоор хангасан улсын хурлын тогтоолоо харуулхан амллаа. Дараагийн мэдээ хүргэе.